Bueno. Bueno. Ben Samano, oyun chimig gishtari? Tri ora pe. За, өглөөний мэдээг өргөе. Сайн хамсна уу та? Өглөөний. За, тантай одоо нийслэл Улаанбаатараас удастай мэдчилгээ Дэлхийн Монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаа маа. Тэгэхээр юуны минь танда төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэе өргөе. За, баярлалаа. За, энэ хүү сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны баяр дээр баяр нэмж, таны хамгаас хайрт хүү гэрэлт одоос нь тань зориулаад мэдчилгээ илгээсэн байна. За. За тэгээд сайхан хүүгээс нэлгэсэн мэдчилгээг таньд дамжуулж өгье. Та хүлээвэн сонсох боломжтой байна уу? За, боломжтой байна. За тэгвэл дамжуулж өгье. Юуны юм ээжтэй энэхүү сайхан өглөөний мэндийг хүргэе. Миний ээж сайхан амарсан уу? Ховрхон ховц яагаар хорвоод мэдэлсэн. Хосхой сайхан өдрийн баярын мэндийг хайртай ээжтэй хүргэж байна. Алтан дэлхийд тээж төрүүлсэн ачаатай ээж минь таньтай би хайртай. Хатуутай, зөөлнтэй, амьдралын ух чабуурт хажууд минь байдаг. Таньдаа баярлагдах шүү ээжээ. Баяр жаргал минь таныг л байхад дүүрч, багтам амжилт минь таныг л байхад өндөрсөж, од хиймэр минь таныг л байхад гэлэлцэж, оршлон ертөнц таныг л байхад дэндүү сайхан байдаг. Алаг хорвоод таныхаа хүү болж мэдэлсэндээ хүүнэ дэндүү их баяртай байдаг. Ээжээр үргэлж бахархаж явдаг шүү. Ээжигээ уралдуулж гомдоож байсан бол мөн хүүгээ уучлаарай. Ээж дэрүүлэнхэн дэдэг үсээ таньд хязгааргүй хайртай юм шүү гэд энэ мон хамтлагийн дуулсан төрсөн өдрийн минь төргийн ээжээ хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, дараагийн дуг нь ээжэс маань асуугаад, ээж маань дуртайныг дуг нь бас явуулаарай гэсэн байгаа юм. Эхлээд хоёлаа хүүгийнхэн тань зориулсан дуг сонсоод эргэж толбогдъё. Энэ оронд та сонсох дуугаа бодож байгаарай. За. За. Ашлангийн тансаг хам зэтгэлмэс таны Алтан нар үлэ эхэн халуун болууч Амин ээжийн хайртай яг зүэрлэг вэ Үрдийн үрээл гэсэн Үзэгсэн гоо ээждээ би хайртай Дэлхий юр болс бэ хамгаас урхан мэндаа Түрсан модрий мэд хүрэгий ээжээ Ошон хорвоо
Осоо зөө хайрлын унгаж төрүүлсэн ээжийнхээ буйныг бурхан зүрхний угаас дээдлэн хайрлаж авья. Орчлонд надад гэрэл түгэхийн эхлэл онцгой өнөдөр төрсөд ирэм баярын мэндийг хайртай ээждэг хүргэе. Хүн тэндээ гизгааргүй хайртай юм шүү гэд хайртхуу гэрэл тодоосон хамгаас хайртай ээж оюун чимэгдэлгэс өмтчлгээг дөнгө цаг хүрглээ. Иргэд оюун чимэгчтэйг олбогдээ байна уу? За хайртай хүүгийнх нь илгээсэн өмтчлгээ таалагдсан болбоо танд. Таалагдсан. За дараагийн түгэн таны дуртай дууг явуулаарай гэсэн ямар дуу сонсгоо бодож амжсан болоо та? болон ямар дуу явуулах вэ? За мөний тухай да олон сайхан дуу байгаа. Алин явуулах вэ? За дуучи бас хоёрын одоо Google морь, Бямт цогтын гүүж ява морь. За тэгээд одоо оюугийн Монгол морь. За, арай нөгөө алдартай нэг гэвэл нөгөө ажнаа шарга гал гээд. Тий, тэрийг нь явуулах уу? Тий. За, хоёлаа дуугаа сонсоод иргэд толбогдъё. Утсаа битгий залгаарай та. За. Айц хөгч дүүчин баасан дэрж шинэ уран мэтэл хос шарга. Хос шарга. Шиг хос шарга энэ над миний төрүү шарга эрдэнэ чулууны өннөн шарга эрсдэж халсан хайран шарга Тодгойг тойрсан шарга амгай тэний тэл хатуур сан шарга Ахин гүрсэн дуу шарга ахин захасыг таасан шарга шарга унсан хүүхдийн урам шарга өөрөг хэрэггүй баригдах шарга улсын наадмын дүрүү шарга Айц хөгч дүүчин баасан дэрж шинэ уран мэтэл хос шарга хос шарга цагаан гүний шарга өннөг цамцаа дэрвүлэх хүүгийн шарга цайвар дилтэй тод шарга цагийг эзэлсэн хурдан шарга шарга
Өнөөдөр төрсөдөн төгөөж байгаа хамгаас хайртай ээж оюун чимэгтэй хамгаас хайртхөө гэрэлт одоос нэлгээс өмтчлгээг бид дөнгөж цахирж дууслаа. Иргэд оюун чимэгчтэйг олбогдээ байна уу? За тэгэхээр хоёулынх нь яриа бичлэг болон үлдэхийн танд яг одоо нөхөн мөчүүд хайртай хүүдээ бас хамтаж хэлэх үг байгаа болоо. Баан. Үгүй хайртай шүү ээж минь, баргуу хайртай шүү миний хүүхд. Ажилтай өндөр амжилт дүүрэн гаргаж ээжийнхээ бүх ажлыг сайн хөдөлгөөж явж байгаа шүү. Хайртай шүү гэдгийг би яваа бандитаа. За тэгэлгүй яхаа өнхөмтчлэгээ оюун чимэгчд маань бас гинти мэлэг болсон баха. Таныхаа амьдралд ч бас энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсээ таны минь амьдрал өргөлж чад жаргалаар дүүрэн байг. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ баяраа сайхан тэмдэглээрэ та. За баярлалаа. За баярлалаа баяр та. За Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday.